бүхний зааж сургасан сургаал, хичээл зүтгэл бидний ирээдүйг гэрэлтүүлж байдаг билээ. Та бүхэнд эрүүл мэнд, ажлын өндөр амжилт, аз жаргалыг хүсэн ерөөе. За, та бүхний энэ өдрийн мэндийг айлтган мэндчилж байна. Эрдмийн хөтөч сургуулийн нийт багш, ажилтан, албан хаагч та бүхэндээ Дэлхийн багш нарын өдрийн 31 дахь жил, Монголын багш нарын өдрийн 59 дахь жилийн баярын мэндийг нийт суралцагч болон тэдгээрийн эцгийг төлөөлөн баярын мэндийг одоо хүргэж байна. За, багш, эрдэмтэн багш, ажилтан та бүхэндээ одоо эрүүл энх, сайн сайхныг, за мөн одоо эрдмийн их хүүс нь өндөр амжилтыг хүсэн ерөөе. Та бүхэн минь сайхан баярлалаа. Хүндэт багш нараа, та бүхэндээ багш нарын баярын өдрийн чин сэтгэлийн мэндийг хүргье. Бидний хүмүүжил ирээдүйн зам мөрийг чиглүүлж, амьдралын утга учирыг зааж багш хүн бол хамгийн эрхэм хүн билээ. Өнөөдрийн баярын өдөр та бүхний хөдөлмөрийг үнэлж, шавь нарынхаа гүн талархлыг илэрхийлэх сайхан боломж тохиож байна. Эрхэм багш нартаа эрүүл энх, аз жаргал, ажлын өндөр амжилт, оюутан шавь нарынхаа хайр хүндэтгэлийг үргэлж дагуулж явах болтугай гэж ерөөе. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт багш нараа. Өнөөдөр Монголын багш нарын 59, дэлхийн багш нарын 31 дахь баярын өдөр. Багш таны хичээл зүтгэл, инэрл хайр, цаг завгүй хөдөлмөрийн үр дүнд жил бүр олон арван шавь нар нь энэ сургуулиас төрөн гарч байна. Би ч гэсэн эх орныхоо хөгжил зүтгэлтэнд үнэтэй хувь нэмрээ оруулахын төлөө хичээнгүйлэн суралцаж байна. Оюуныг гэгээрүүлэн ирээдүйн зам мөрийг чиглүүлж байдаг Эрдмийн хүчит сургуулиар овогсон багш нартаа Баярын мэнд хүргэе. Томоогүй балчир үрсийн минь танин мэдэхүйн хүслээр жигүүр хийлгэж, ирээдүйн замд нь хөтөлсөн эрдмийн эх өргөөний эзэн алдрай насанд нь зааж чиглүүлсэн ангийн багш Гантьяда Монголын багш нарын баярын мэнд хүргэж, эрүүл энх, аз жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Эрдэмтдүүд зохицолбор сургуулийн нийт багш нартаа багш нарын баярын мэнд хүргэе. Сайхан баярлаарай. Баяртай. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Норжмаа багштай 12-ийн В ангийн эцэг эх асран хамгаалагчдынхаа өмнөөс Эрдмийн хүч сургуулийн нийт багш нартаа багш нарын баярын мэнд хүргье. Амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Баяраараа сайхан баярлаарай. Эрдмийн хүч сургуулийнхаа нийт багш нартаа Монголын багш нарын баярын мэндийг хүргэж байна. 12-ийн Д ангиас зохион байгуулж байгаа бичлэгт эцэг эхчүүдийн төлөөлөл болж оролцож байгаадаа баяртай байна. Ингээд анги удирдсан багш Жамин Мэлэг болон нийт хичээл ордог багш нарт нь багш нарын баярын мэндийг хүргэж, сайн сайхан бүхнийг хүсээрэй. Эрдмийн хүчит сургуулийнхаа нийт багш нартаа Монголын багш нарын баярын мэнд хүргэе. Сайн байцгаана уу? Эрдмийн хөтөч зохицолбор сургуулийн нийт эрдэмтэн багш нар хамт олон та бүхэндээ Дэлхийн багш нарын 31 дэх, Монголын багш нарын 59 дэх өдрийн баярт халуун мэндийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Эрдмийн ариун үйлс нь ирээдүйн хойч үеийг минь оюуны гэгээн мөрөөр хөтөлж яваа та бүхний минь хөдөлмөр нандин бөгөөд бахархалтай билээ. Та бүхэндээ эрүүл энх, аз жаргал, ажил үйлсийн өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөе. Дулам сүрэн багштай 12-ын Б ангийн хамт олонны зүгээс. Сургуулийнхаа нийт багш нартаа багш нарын баярын мэнд хүргэе. Ажил амьдралд нь хамгийн сайн сайхныг хүсье. Сайхан баярлаарай.